انها باس حرفات باس استاي غنا بيتي كولا خاصني خان سيدي اهي شربو الله تعفتا خرنيك هندوان Ямар нэг юм харуу юм алаг. Ой! Гэхдээ болгоомжтой. Ахиад учруул өгтөл болгоно. Тэнд хорват бэ? Нэг л бидэн 110 бай. Сүм тэр хавас нэстэрсэн. Хэсэн хүн өөр байна уу мэдээ дээр? Ой, өнөө гэгч хат! Тэр энэ хавдал байгаа! Өдөхгүй өдөө хүн өм өссам урай! Энэ харагдахгүй л байна! Ямар нэг юм харуу, юм алгаа! Дорон мотор шатаггүй! Бумуда! Энэ хава сарвад байсан! Нэг нь бидэн лүү харваад байна! Нууг! Яг арчжин! Ой! Өдөө хэг чай харпаа! Сүмтар хаваас нэш гэрсон!